Монгол Улсын ерөнхий сайдын орон нутгийн иргэдтэй хийх уулзалт Хинтийн аймгийн иргэдийн уулзалтаар үргэлжлэлээ. Хинтийн аймгийг аялал жуулчлалын бүс нутаг болгож хөгжүүлэх бодлогыг баримталж байгаа. За энэ чухалаараа хамгийн их төсөв хуваарлагджээ. За Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын гишүүдтэйгээ за мөн Улсын хурлын зарим гишүүдийг одоо Хинтийн аймагт ажиллаж байна. За тэгэхээр ерөнхий сайдын зүгээс Монгол Улсын засгийн газар 2030 он хүртэл шин сэргэлтийн бодлогыг бол хэрэгжүүлж байгаа. За шин сэргэлтийн бодлогот бол 6 бодлого тусгагдаж за Монгол Улсыг 2030 он цаашлаад 2050 он хүртэл хэрхэн явж хөгжүүлэх талаар томоохон бодлогууд бол тусгагдсан. За энэ бодлогот одоо ямар ямар ажлууд төлөвлөгөө хийгдэх талаар Хинтийн аймгийн иргэдэд танилцуулж мэдээлэл Төрийн бодлогоор одоо Мяд компанитай холбоотой нислэгийн тоонуудыг бол нэгтсэн байгаа. Хоёрдугаард сурталчилгаа болон визтэй холбоотой хөнгөлтийг бол бидний хувьд давхар гаргасан байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бол урд урдын жилүүдээс илүү их жуулчд ирнэ. За ковидын үед хамгийн их нэрвэгдсэн салбар бол жуулч аялалчлалын компани болон зочид буудлын салбар. Тэр учраас энэ зам бол одоо бас зочид буудал, аялалчлал, хоолны салбарт, үйлчлэгийн салбарт бол бас нэгдэггүй. Өнгөрсөн 2 жилийн хүндрэлээ бас багч тохиох юм боломжийг бол өгсөн юм жил байх болов уу гэж бодож байгаа. Хинтийн аймагчаас айдлах юм. Шин сэргэлтийн бодлогоор аймагуудыг төсвөө өөрсдөө бүрдүүлдэг байхаар зорж байгаа. Инхийн тулд аймагт хэрэгжиж буй том төслүүдийг засгийн газараас дэмжих бодлого барьж байгааг ерөнхий сайд мэдээлж байна. Хинтийн аймаг бол аялал жуулчлал хөгжих бүрэн боломжтой аймаг. Энэ хүрээнд дадалсан Аз хөгжлийн банкны 11 орчим сая долларын хөрөнгө оруулалтад Чингис хаан аялал жуулчлалын цогцолбор төсөл хэрэгжнэ. Цаашлаад Бендер, Норовлон, Дэлгэр хаан, Дадал, Батнуруу зэрэг 5 сумд аялал жуулчлалын бүс болгох маршрут судалгааны ажлыг хийсмэн. 8-р сарын дунд амжихгүй бол 8 сарын сүүлэхэд бол бид нэ дадал сумн дээр бол ихний сонголт шалгалтаа зарлаад 2140 м квадрат талбай бүхий танин мэдхүйн том төв дэлүүн болдог хэмрээ овоо одоо өнөөдрийн бага хэмрээ овон дээр байгаа энэ дөр бол дэлүүн болдог гэдэг за ингээ хөвчлэнгээр ингээ тэнгэрийн ордоос бусад цогцлбрууд бол 2022 онд амжиад эхлээд 23 онд дуусна гэдэг 23 онд бид нар багтаагаад тэнгэрийн орд гэх том төслийг бол хэрэгжүүлж энэ ажлууд манай хөтлөхөр байгаа. Ерхий сайдын иргэдтэй их уулзалт залуучуудын уулзалтаар эхэлж иргэдийн уулзалтаар үргэлжилсэн юм. Орон нутгийн иргэд ноос нолуур цагаан идэ махара эдийн засга бүрдүүлдэг. Гэтэл Хинтийн аймагт ноос махны үн байж болох хамгийн доод хэмжээндээ хүрснийг нутгийн иргэд ярьж байна. Ноос юм аа үнгүй ирээд очих нь байхгүй юу гэж энэ. Манай өнөөдөр би өчтөр би өөрөө яг ингээд малчтайгаа туулж уулзаад би өчтөр 15 малчтай 8 хөлтэй хийлээ. Тэгэхэд би Апоны 124 хилтэй махыг би 30,000 төгрөгөөр авлаа. Аваад энжин юм руу явуулаа. 30,200 төгрөгөөр зарахгүй юм. Оросын албаны улсад бол одоо манад байгаа одоо юу гэдэг жишээ нь 200,000-ын төлөв байлаа. Тэгэхээр Оросын албаны улсад 400,000 шүү дээ. Тэгэхээр бид нар хоошоо бол малаа гарах юм гарцсан байж байгаа. Тэгэхээр эхний ялж бид нар бол мэдээж олныхаа замыг тавьсны ард дээр малаа эрүүлжүүлэх гэл бодлого явуулсны ард дээр бид нар малаа хоошин гарах юм боломжтой бас нэг юм сувгшлий гэж байгаа гэж харж байна. Одоогөр бол яг хойшоо бол яг махны чиглэлээр өдр хайцах байгаа шүү. Ер нь сүүлийн 2 жил ковидын нөхцөл байдал малын өвчлөл маш өндөр байгаа болохоор бид гадаашаа маха гарах юмш боломжгүй нөхцөл байгаа. Тийм учраас бол одоохондоо яг улснаар бид яг гадаад харилцааг бол зүсэх байхгүй одоохондоо. Хинтийн аймаг өнгөрсөн жил 4.9 сая толгой мал толуулж улсын хэмжээнд 3-т орсон. Гэтэл малаас гарах ашиг шимээ бүрэн хүртэж чадахгүй, экспортод гаргаж чадахгүй байгаад нутгийн иргэд бухимдаж байсан юм а. Ямар ч Чингис хот уйлхны бомдор хатуу хүчилтэй автоцамаар холбох ажил хийсэн. Урт хугацаанд нутгийн иргэд махвлан ноос ноолуураа экспортод гаргаж эдийн засгийн иргэлтэд оруулах боломж бүрдэн гэдгийг онцолж байна.